share our secrets. She knows everything. I couldn't see that it was right there, but now I know what I didn't know. Мечтой заветной, но все равно. Гадаад ихний тэр утгаар би
Оростоос байх ёстой гэж үзчихэд Оростоон дотроо хэл хэлүүл их тач гэж чи энэ тул дунд суруулагч орос сурвал ирэл сурвал сурсан аа орос сурвал сурсан тийм мэддэг чинь хэл бол байгаа юм байна. Би бол төрүүчийн шатнаас бол дахиад ороод ирсэн байна. Одоо өөрөөр хэлбэл бидний өгсөн төрүүчийн шатан дээр өгсөн дүгнэлт шүүмжлэлийг их хөтлөчөөр үлээж яваад ингээд болж байна гэдэг юм шиг хэлмээр байна. Чи авьяасмен гэхдээ туршлык хэрэгтэй туршлык яа you need to practice build skill job move okay энэ in steel job sony ямар ч энэ business бол ever businessman yeah in pop do in pop do yeah. Yeah, yeah, just dressed apart, you know what I mean? Yeah, jogo more energy, just, yeah. Russian R&B. Russian, but this one too very funny. But anyway, obvious Ben, hollow sand Ben, jogo boro Ben in Hamaguri, just build kill, yeah, practice. I think, yeah, be dimshwer Ben, I think it's okay. Yeah, nice voice. Тэгээд үнэхээр би бол чамаг өнөөдөр бас дахиад өөрөөр харуулж чадлаа гэж бас үзэж байна. Яг өлтрүүн чи арм гэдэг дуулсан. Сая Орос дуу бүтлээсээ бас юм жоохон саарм дистилт юм дуулла. Чам зөвхөж байна. Чи дахиад өөрөөр нээж чадлаа. Чи маш гоё дуулсан. Чам баяр хүргэе. Үшин оршаа. За би төмөр ажиглагч яг үн сонсомоор. Тэг их сайхан дуулла. Төрөний шатнаас улам сайхан болоод. Тэгээ энэ дээр би нэг юм бас дээр тогтож хэлмээр гэж бодож байна. Тэгэхээр Орос дуу бол тэгэхээр манай чи бид нар бүгдээрээ л Оросд мэддэг. Бүгдээрээ л Оросоор дуулж байна. Тэр гэж яриад байдаг. Яг цэвэрхэн дуулах. Энэ Орос одоо үгүй цэвэрхэн дуулах их чухал юм гэдэг энэ фестивал дээр бас харуулж байна. Тэр зөвхөн Оросоор зогсохгүй. Тэр гадаад хэлэн дээр дуулж байгаа дууны үгийг цэвэр хэлж, цэвэр хэлсэн дээр дамжиж тэр дуундаа орох тийм ээ. Одоо ялангуяа сүүлчийн шатны дээр илүү их тийм шаардлага тавьж байгаа нь дуучч гэсэн бас их юм ажиж штэ. Тэр дуундаа орох, яг сэтгэлээрээ дуулахын тулд тэр дуурд дууныхын хэлийг, тэр дууныхын үгийг маш сайн хэлдэг. Их чухал юм аа гэдэг. Энд дээр илүү их гарч ирж байгаа. Энд дээр бол залуу дууч бол их сайн харууллаа. Тэгээ ялангуяа нүцгчд анзаарч байгаа хорс дууг цэвэрхэн тулд чинь сайхан байдлыг бас харуулсаар гэж бодож байна. Дүрсрэ, чи жилаа хүмүүс бүгдээр харуулна. Yes, much better. Zabay Bilge. Çok güzel.